Зөв хариуг олоорой. Нэгдүгээр охин. Охиныг Джессика гэдэг. Тэр худлаа ярьж байна уу? Хоёрдугаарт хүү. Томми. Тэр худлаа ярьж байна уу? Зөв хариу олоорой. Хэрэв олсон хүнд би өөрийнх нь сувгийг дагнаа. Тэгээд та миний сувгийг дагаад тэгээд лайк дараарай. Бас нэрээ танай одоо ялсан хүн нэгдүгээр байранд сувгийн дагаад хонхын дараад тэгээд бүх бичлэг дээр нь лайк дарна. А хоёрдугаар байранд сувгийн дагаад 5 бичлэгэн дээр лайк дарна. А гуравдугаар байранд сувгийн дагна. За, тэгээд болоо. 4 5 дээр болохоор хоёулын дээр, 4 дээр болохоор штэ гурван бичлэг дээр гурал лайк дарна. Харин 5 дээр болохоор нэг бичлэг дээр нь л нэг лайк дарна шүү.